Сайн үсэн аянд нэгдсэн Чемин Стор. Сайн байцгаана уу хэрхэн төгсгчтэй. Энэ өдрийн амар амгалан айлтгая. За тэгээд энэ удаагийнхаа нэвтрүүлгээр ардын уран зохиолч, соёлын гавья цөтгэлтэн Гасангуутайгаа уулзж байна. Танд энэ өдрийн мэндийг хүргье. За гэлээч. За бид тайлгээд нэвтрүүлгийн баг хамт олон байгаа маа. Тэгээд Монголын одоо өв соёл болсон энэ зүйлүүдийг одоо өв соёл болсон энэ хэл бичиг. А дээрэс нь монголчууд маш их одоо энэ зүйлүүдэд бас баг багаар гээж байна. А энэ талаар бас тантай сайхан ярилцъя л гэж бодож танаас одоо яриа авах гээд ирсэн байна. Таны сургаал сургамжийг сонсъё гээд тэгээд тийм үзэгч олон түмэндээ таныхаа сайхан сургаалаас хүргэе гэж зорж ирлээ. Та сайхан аурчж байна уу? Сайхан аурчж байна хөөхөө. Сайхан аур юм да. Тийм байна. Монгол хүн цаггүй хүнд болох тутам улам сэрэг байж ууч уус сэтгэж амьдралаан үүд татах алг үрстэй ухааны өгж хүүлэх алг сэрэдвийн өдрөгөөр харах тийм ауга шүншгтээр түмэлтэй тийм. Тэгээд энэ шар дахлын үед ер нь хүмүүс ихийг ухаарч шинжлэх ухаан хөгжлөө гэдэг үсэн чинь нийтлэрийн дэлгэд нэг юм хани дэлдэхгүй юм байна шүү гэсэн хойно гэдгийг ойлгож байна. Нөгөө талаар бидний хийсэн хилэнц хэрэгс хитэрсэн учраас тэнгэр биднийг гисгэж ялгүй нэг юм томоогоор доглон тохуурхч байна гэдгийг ойлгож байна. Тийм байна. Яг юм үед энэ цар дахал гэдгээс илүү нэг хар дахал их дэлгэрч байна. Энэ бол улс төрийн хэрэглийн бозор. Оноогүй үгийн тэнсэн сумныг аюулгүйлж байна. Ийм л үед та нар ахмад хүнээс тийм одоо их хилминий ер нь ийм юм уу? Энэ юунаас болдог юм? Энэ дархлааг яд өгтөх вэ гэх мэтээр өдөн хасгсан асуулт ирүүлсэн учраас би энэ хүүхдүүд чинь бас сүвийг бодож яваа. Сайн хүүхдүүдийн нэг хэсэг нь байгаа юм байна. Нөгөө чөтгөрийн сатангууд биш юм байна шүү. Тэд нар чинь бол аль өрчөн болгодог Америк нөө зүйлээ соёлыг отосгодог солонгос кино харгалзал. Тэгэл үнийн өргөдөг суу цайлгаж асхуулдаг үнийн айхтар хөгчмөй чинь нэчиг нулаад л. Ийм үед та нарас би үгүй харамлах вэ. Тэгээ юуны урд монгол хэл маань ээжийнхээ сүтээ цугсан ихэл чинь ямар хэл вэ гэдгийг олдоор хэлэх нь зүйтэй байх. За тэгэлгүй яг одоо ийм сайхан биднийг одоо ингэж сайхнаар хүлээж авсан танд их баярлалаа. Тэгээд та мань үнтэй сайхан сургаал үнэн сайхан үгсээ одоо харамгүй сайхан айлдараа одоо тэгэд энэ нэвтрүүлгийн одоо үздэг түмэн олон тэгээ бас энэ үздэж байгаа түмэн бүгдээрээ ухаар цэхэрж таны төрөний хэлснээр нөгөө оюун санаанда гэгээ гэрэл тусгаасай гэж хүсч таныга зорж ирсэн юм аа. Тийм болохоор таны сайхан үгийг таслахгүй сайхан сонсё гэдэг. За тэгээд Монгол үндэстэн бол хүн төрлөختний өвөг үндэстний нэг. Дэлхийдээр хоёрхан аж төрөх ёс байдаг. Нэг нь суурьшил аж төрөх ёс. Нөгөөх нь нүүдэл аж төрөх ёс. Өөрөөр хэлбэл нэг нь оршихын аж төрөх ёс. Нөгөөх нь орчихын
орчил ийм аж төрх ёс. Сууршил аж төрх ёс яд гүйх хэрзэрг. Дөрүүлчин өрөөнтөх мэнтлээдх. Дөрүүлчин гудмар юваадх. Дөрүүлчин сэтгэлгээнд хүлэгчээгаад дөрүүлчин хайрцханд уцдаг ийм ёс байн. Тэднэр бол газарын өхсэнийг газраас газар өхсний навдаг өгөөгөөгийн булааж авдаг тийм аж төрхс. Тэгсэн чинь нөгөө бидний нүүдэлчдийн аж төрх ёс болохоор зэрэг газраас юуч дээрэмдэдгүй. Газар лу хэрвээ гутаг хандуулах юм бол ээжийг өрлөж байгаа нүгэлтэнтэй адилханд тооцдог. Тэгээ яах вэ гэхээр Тэнгэрийн өгсөн хур нарны гэрэл хоёрыг их газар наваад баярлсан дэлхийн өнөөдхийн ургамал зэцэг жимс юус болгоод өгөхөөр тэрүүнийг бас авдаг. Тэрүүнийг таван гушуу мал сүрэх нь амтрахан дэжлээд итээ тархлаад уусан усан сүү болоод эдсэн өвсөн мах өөх болоод өнөөдөр нурхсан цэцгэн ноолуур гэдэг цагаан алтах. Өө тэгээд үнтэй сайхан өстэй дээл болох жишээтэй. Одоо энэ жил нэг жохон шуурханаар хэд хэдэн хүн хөлтөө дусалтчлоо. Энэ чинь нөгөө монгол хүн биш болчихсон. Хөөхий энэ солонгос гэтэд хөрм өмсөөл тэгэл явж байгаа л тэгээ зайлгүй зарчиж байгаа. А Монгол бол Тэнгэрийн маргын шамрыг хараад өглөө ямар хувц өмсөхөө мэддэг. Дулаан баймаар байх юм бол сая одоо хурган дээлийн өмсөхдөг. Яа яахан хавирга нэвтэх хавсрахтай байж магадгүй байх юм бол сая үцүүрсхэн дээлийн өмсөхөд. А хэрвээ газар хийсэн шүлсийн газарт унахтай мөсгөлчхөр тийм хүйтэн байх юм бол алцраг нэхий дээлийн өмсөхөд яман тухайн мөрөөд гээд явах жишээтэй. Тэгээд яг үнтэйгийн таарсан үг хэлм яг л үндэст гадраас ургаж байгаа шиг ургаад ургаад ингээд ургадаг. Тэгээд тэр орчигч орчлонгийн жамаар аж төрдөг ард түм бол одгаргийн орчилттай адилхан тийм олныг тань мэдсэн байдаг өгөөд түүнийхээ хэрээр үгсийн сан, далай баян ийм байдаг. Тэр хэрээрээ энэ сая хүрхгүй Монгол хоёр удаа энэ дэлхийн хоёр твийг эмэл дээрийн бүхтргэн дохож өөр зуураан хадалцсан өнөө өчүүхэн досгоны жижиг ханлаг ванлагуудыг чинь төр гэж юм байдгийм гэж төрд ёсонд оруулж өгөхөд дөвшлөгөөд түүгээрээ дэлхийн төрд ёсны багш усан ийм аугаа хүндэрсдэг. За ингэхээр зэрэг нөгөө төгшин орчигч орчлонгийн хэлн байна юу байна. Оюун ухаанаар Тэнгэрийн зэрлийг газарт хэрэгжүүлэх тэр ухааны үгсийн санаа нь байна юу байна. Амьзуулгын арсар юм бүгд байна. Ийм учраас миний хэлэх бол нэгдүгээрт үгсийн сангийн хувьд далай бай. Хоёр дугаар дуудлага нь хэрвээ жаахан хөгжмийн соёлтой хүн байх юм бол шууд ихшиглээс энэ бичээд данрын хэлээр нөгөө нотлоод гэдэг. Тэгээд дуу болчихоор яагаад уурт ихшигтэй хос ихшигтэй ингэхээр зэрэг өнөөдөгч учиргүй яруу сонсголтой дулддаг. Тэгээд бол ухаанда 23 онд Оросын их эрдэмтэн Владимир Совгай манай энэ төр нэг жижиг хэн болоод уцхтаа
Монголд гайхамшигтай хоёр юм байна. Нэг хүн ардэнд төдийгүй хөрст газар нь түүхийн төрчгээр нь хатгалчихсан юм ард юм байна. Хоёр дугаард төрийн тэргүүнээс гудамны гуйлгачхангаа хүртэл бүгдээрээ гүн ухаантны хэмжээ сэтгэж яруу найрагшийн төвшинд өгүүлдэг ард юм байна гэж Эрдэмтэн гэж ийм хүнийг хэлтгийм. Тийм. Миний ард түмний хилэнд ингэж онш тавьж байлаа шүү дээ. Гайхалтай илжсэн байгаа шүү, тийм ээ. Ингэ сайхан үнэлж ирсэн байна шүү дээ. Ийм хэлтэй ард түмэндээ одоо гачлантай мандах буурхын хорвогийн хөрөөнд бас дандаа мандаж ирсэн төдий биш. Бас бурн дрэйтж бусдын эрхшээлд орох болгонд л хамгийн түрүүнд энэ хөлийг устгах бодлого. Хөлийг устгахын тулд түүний бүр алтан гагнаас нь олсон бичгийг устгах. Ийм л төйрөнд мөн ч олон жил гайтлаа да. Тийм. Одоо тэгээд өнөөдрийн эхэл биш эрлийз хэл болж байгаа үед шаналсан хүүхдүүд байхгүй. Та бидний сонгосон их хурлын гишүүд маань хүнөө эрүүл сэтгэж яруу найрагчийн төвшөнд өгүүлэх нь байхгүй. Бүр энэ сар дахлын үеийн сандарсан эрүүлийг хамгаалахын үг яриа шиг алдаа мадахтай ярьж байна. Үгийн алдс хүн үйл зүйаны алдс нүгэл болж өрчвэдэг. Энэ бол маш их аюултай. Жишээлх юм бол хэрвээ хулган жилийн дахал гэж нэрлэсэн бол ард түмэн ерөөс ингэ дэлгэрлэхгүй хүүжээ дахал гэж тэр жилдээ багта дуусах нь шүү дээ, тийм ээ. Дахал гэлгүй нөгөө тийшин коронавирус гэхээр зүгээр. Оо тэр нэг анга ахааны уралд нэг дуран барьсан хүн нэг юм хараал тэгсний гачи юм харагдал байдгийн байна. Ингээд бол хоондоо хүний болгоомжлон цэних. А тэрний эсрэг цэнин тулах зайлуулах энэ дархлаа байхгүй болчих жоо байхгүй юу? Яа тэгж үсэн чи дараач орно болохоор ер нь хэмжээг алдсан юм боллоо. Нөгөө дахал туссан хүний тухай ярих та. А шинэ жилгэн эсрэг гарч ирэх. А харин тий. Уу одоо энэ эсрэг гарна гэдэг чинь эв ирүүл гарна гэсэн утгатай үг байхгүй юу? Уг нь бол Монгол уг нь тийм байгаад гэдэг. Уг нь Монгол орчин. Хэрэглэх нь буруу болчихоо. Уг нь бол тэр ирүүл байгаа гэвэл хэрэг байна гэсэн шүү хч. Эвэрүү, эрэг гэдэг чинь сайн гэсэн утга. Эсрэг гэдэг чинь одоо ман ан хоёр шиг гэсэн үг. Гэвч энэ хоёр чинь нийлээд заримдаа мань болдог л доо. Яг үн шиг ийм буруу мэдээлэл бүхэн хүнд буруу тусгал болоод буруу тусгал бүхэн нь буцраас ариулах, ариутгал болохын оронд харин оо энэ шинэ хайртай юм биш байна яа. Дахал биш юм байж тээ гэдэг ингэ тайвширч их тийм шүү дээ. Аа тэгж байсан шинэ одоо юу гэнэ вэ? Одоо энэ 7 хоногт төдөн коронавирус илрэх боломжтой. Аа тий. Урдчлаад бараг. Урдчлаад хараад тий. Боломж гэдэг чинь вэ шүү. Нэгдүгээр цаг хугацааны ихээр тулгаад ирчихсэн. Хоёр дугаарт үйл явдал нь бас давхцаар болчихсон. Гурав дугаарт хойцяны энэ үед яг тохиромжтойгоор гаргаж ирэх ийм сайхан үеийг боломжтой. Тэдний хөөш бас нэг өргөн болох боломжтой хөөхд байшгүй. Гэхдээ эдний ахын ч бас нэг
бэр болчих боломжтой юм а гэж ярина. Гэтэл бол хонд тэр дахал гарах боломжтой гэдэг чинь юу гэсэн үг нь юу гэсэн шүүмглэх нэг хэрэг. Дандаа залруулж хилчих хэрэгтэй байхгүй. Тэр нь юу гэхээр дахал дарах ёртой муу ёртой буцахтай юм бол хүн үнгэн шттэй тийм ээ. Халуун боломжтой гэх хэрэг. Тэгэхээр энэ мэтээр ер нь үгийн алдас их болж байгаа нь Монгол буурын дорын этхийн хамгийн аюултай нэг дахал болж байна. Урд гөрш ягаад юм хүчлэхэх болсон бэ? Их хилэндээ хари үг нэг ихч оруулдаг. Хари тийм гэсэн. Одоо хөний Хрушёв дарагыг хүртэл гөрж үг гэж байгаа юм чинь. Ийлийн Эренбург гэдэг одоо тэр дайсныг үсэн ядхын шинжлэх ухаан гэдэг зохиол бичиж тэр нь гитлерийг ялахын оюун санааны катюша болсон тэр авууга их хүний хүртэл Лембав уу гэж шүү. Хүний нэрийг хүртэл. Тэгээд эн чинь их хилэнд гаднаас чон ордгүй, хулгай ордгүй, буцар ордгүй учраас сэтгэлгээ нь яг л бүб бүтэн ав ариунараа. Тийм байх. Байж байгаа тийм. А одоо нэг сансрын ч юм уу одоо бүтээх үрдмийн ямар нэг шин юм гараад ирлээ гэхэд хамгийн ихдээ хилний зөвлөлөөс нэрийг авчиж. Тэгэхэд дараа чорно сая хэргэлж эхэлдэг. Өргөн төмөнд төмөнд төрд хэргэлдэг. Энэ бол мундаг сайхан шүү дээ тийм үү? Зөв байгаа тийм ээ. Сайхан тийм. Манайд тэр юм одоо хэрэгтэй байна. Үнэхээр өгүүлэгдчихэ. Одоо манайхны мэдхээр нөгөө Сомогийнх нь ч очингууд нөгөө Японоор өгсөн байдаг шүү дээ тийм ээ. Тэр чи одоо бас л нэг нөгөө хилээ хамгаалж байгаа юм мөн юм ба шүү дээ. Бид нар л мэддэггүй аа энэ зүгээр Японоор өөрснөө дуудахад амаргүй өгөөд байгаа маань гэж бодоодсэн чинь таны сая ярьж байгаа бол тэр ихэлний дархлааны хамгаалалт юм ба шүү дээ тийм ээ. За хоёр талтай. Нэгдүгээр та нар тэр Сомогийг дэлгэцний сараарэ. Тэр Сомог 50% а гэтэл Японы үндэсний бичиг 50% гарч байгаа шүү. Энэ юу? Өөрийнхөө өв соёл бичгийг дэлхийн нүдэнд дасгах төдийгүй бүр шингэж байгаа. Ханагшулж. Ийм мундаг төрийн бодлого гэдэг чинь ийм байдаг байхгүй юу? Нэг. За цааш нь болохоор өнөө Монголоор тэр Сомоо бүхийн нэр томьёо хараахан тогтоогоогүй гэж. Гэтэл манай Баянмөнхө урах чинь Монгол бүхийн мэхийг судлаад Японы Сомоо бүхийн мэх нь 809 юм байна. Манайх нэг 2750 хэд юм байна. Хэрвээ худлаа ярьсан бол Баян мөнх биш одоо хуурамч худлаа жилчгч болно доо тий. Тэрнийг нэг дандаа дүрсчүүлээд тэгээд ингээд мэхэн тэгээд тэр бүх мэхтэй. Тэр мэхийг наад нэг гөтлөгч маань сураагүй шинээр манайхын тэр дэвжинд очих учраас өөрийнхөө юу хэрэгэлсэн байна. Тэрний сүшээр Япон бол хилний төрмгийлгүй соёлтой артмаш. Бусдын хилийг устгахын тулд өөрийн үгийг өдөр тутам шурхуулж байдаг гэм хилний машизмгүй төрмгийлгүй ийм артм байх. Одоо тэр нэг тайлбарлаж байгаа нэг алзан хүү байна Монголын. Авошт бас Япон бүхий мэхийг аль болохоор Монгол хүнд ойлгомжтойгоор нэрлээд Дээр үед чинь одоо байдлаа зүлхэд гадагшаа гарахыг бачих гэдэг. Гэхдээ манайхан хүртэл улсын баяр наадмар нэг нөхөр нэгийг зүлхэд олгосон. Аа сайхан тачааж байна шүү.
Энэ ч нөө манайхан тэд хүн бид сармагчин байгаад дот байгаад юм. Захийн жишээ байхгүй үү? За тэгж байсан чинь одоо мөнгө тавар гочоод өөрийнхөө хүүг аа миний хүү ч аварга юм аа гэтлээс доош арслан заан найчин бас байш үхш. Энэ чинь цаагаараа юу хэлээд байгаа юм гэхээр зэрэг нөгөө дараа дараа чи ирмбиний бүхчүүдийн цолыг гөтлөгчөө чи ингээд хэлчээчээ. Чи ард түмэндийн зориулж орчуулах хийж байгаа болохоос шүүр Японд зориулж орчуулах хийж байгаа биш. Японд тэрний шин горьдохгүй. Тоохгүй. Нэг. Аа тэгжсэн чинь одоо нэг 80 давчхаар зэрэг гочгоши хийчих гинэ гэдэг. Одоо жаахан дүлийн хүн чинь ойж гошлогч хийж гинэ гэдэг ярьж байгаа ч тийм. Гэхдээ ч одоо юу гэсэн хөвтө тийм. Тэгтэл тэрний чинь одоо энэ хүү. Оо. Аа. Энэ цаан шүүгэр л өгөх хэлтэгтэл. Монгол хүний эсэлх үйдгөө юм сайхан уу надад тийм ээ. Ярианд бол ойлгомжтой болоод байна шүү. Найм давчхаараа зэрэг нөгөө төгч шүүгэрчж байна тийм. Тэгэхээр 10 давхаараа бүр их шүүгэл ойлцсан тийм ээ. Тэгэхээр их шүүхт гараад төр их шүүхт тийм. Тэгээд энэ Японы төр соёлоос тэр бүхэн үзүүлэхээс гадна бичгийн харуулж байна. Гэрний тийм юм байна. Дэлгэцэн чинь бат тулга кичээл болсноос хойш өнцгт нь бас гайгүй. Монгол бичгээрээ бичээд идэг болж. Тэрнээс айлуулдаа энэ Азийн нөгөө хэдийн гавтгай амарт айлн юм бол та гэд ялгахгүй тэр тийм байх шүү дээ. За хоёр дугаард хилний төрөмгийлгүй ард түмэн бол дэлхийн соёлт үндэстэн байдаг. Тэд бусдын соёлыг хүндэтгэдгийн хараар өөрийнхөө соёлыг үнцэн төхөргөдөг. Монгол улсад мөн ч олон улсын элчин сайдын ям байсан. Гэтэл нэг өглөө зоос соёлын цаахан талд явж ирсэн чинь харин Япон улсаас бүгд найрамдах Монгол орд улсад суух онц өрн эрхт элчин сайдын ям Монгол оржсон байгааг үзэлхөө. Улс бүхэн тэгш эрхтэй тэгш хүндэтгэлтэй байна гэдэг чи энийг хэлж байгаа юм байна шүү дээ. Гэж бахарх сэтгэл төрж байгаа юм чинь. Тэгэхэд чинь тийм жишг бол гараагүй. Ийм учраас та нар бол тэр сумын өвхийн тайлбартай холбоотой юм дээр бол жайхан бас эргэл зайтай гүйцэд ойлгоогүй байгаа. Тийм байна. Тийм байна. Одоо бид тэр нь энэ Монгол одоо их хилээ. Одоо залуучууд бид нар маань одоо бас нэг зөв сайхан авч явж энэ их хилнийхээ дархлааг маш зөвөр ингэж тайлахгүй бол ер нь нилээм одоо бидний их хилд ч болоо бидний өв соёл нилээх өөрчлөлт ороод байгаа. Тэгээд энэ бол мэдээж энэ одоо бидэрт бол ийлт ингэ мэдэгдэж байгаа. Тэгээ энийг ер нь цааш цааш та яаж одоо зөв энэ дархлааг нь яаж зөв авч явах гэдэг асуулт бол тэгэхэд арга байна хөө. За нэг дүгээрт энэ бүх шатны сургуулийн хэл уран зохиолын хичээлийг үндсээр нь өөрчлөх хэрэгтэй. Яагаад хэлийн заахын оронд хэл шинжлэлийн мэрэгчлэхний сурах тийм шинжлэх ухаан заахдах. Энэ бол ботхонд атны ачаа ачиж нуруг нь хугалчихаа хэрэг. Дугуйнд энэ уурхай хүн тэргний ачаачаад дугуйч байхгүй, төмөрнч байхгүй, юу ч харагдахгүй болгож байгаатай. Яг адилхан ийм гэмт хэрэг. Энүүнийг бол эдмийн мэдэхгүй байгаа нь арахгүй хөрх юм. Яагаад үхэхэр зэрэг энэ Монгол бол бидэнд хэрэггүй. Монголын газар шорол хэрэгтэй. Ийм учраас тэр
хамгийн түрүүнд оюун ухааныхын дүлхүүр болсон эхлэлийг устгах хэрэгтэй гэдэг дэлхийн соёлын үзлийн тэр цаад алсын хорон санааг ойлгоогүйгээр ерөөсөө л гадаадаас нэг зөвлөхрээ л ойнгт ваа зүйтэй зөвлөхөн гэсэн л хэл. Ингэсээр байгаад имэрхүү эмэгнэл ус юм хөө. Чи боддоо. Бага ингэд авенжи гэл хичээлгэж байгаа юм. Тэгдэг. Ил тагнаа шхтыг үлгэж эр хажуугийн гих үлгэж энэ хамрын гих чэ дуугүй гих дуугүй их сатлаа дуулдаад байдаг гүтгээ цаад нь хамрын гисэн хамар дээрч юмгарч ирэхгүй ингээд хүүхд хичээлдээ сонирхолгүй болоод өнөг хичээл нь ихэл нэгчиш тий. Тий. Яа тэгж байсан чинь энэ авийн зүйг бага ингээд биш. Авийн зүй ихтэй сургалт хүртэл үздэггүй байхгүй. Зөвхөн хэл шинжлэлийн салбартаа цойлсон тийм тусгай мэрэгчлийн хүн сая төрсөн биехэд тарихын дээр төмөр хуухайроор хийсэн тарих тавьжгаад оо энэ чинь юм байна гэж ингэж судалдаг. Тийм одоо шинжлэх. Гэхдээ энийг чи тэнд зааж ийн гэд боддоо. Харин тийм ээ. За тэгж байсан чинь цаашаа. Дунд ингэ дөрлөө. Өгүүлбэр зөв өгүүлбэр ялгнаа гэхэл. За тийм. Өгүүлхтөнийг нэг зурнаа, өгүүлхөнийг хоёр зурнаа, тусгтхөнийг мөр хий зурнаа. Байчиг тасал зурнаа гэхэл. Энд чи эхлэлний хичээл биш зургийн хичээл болж өрлөө. Тийм. Яагаад тэр өгүүлхтгүн гэдэг юм бэ? Бүү мэдээ тийм. Одоо бол ухаанд сая хүү ороод гарахд чинь бол ухаанд нэг өгүүлхтгүн юу яагаад өгүүлх юм боллоо гэхэд ухаанд тийм. Ий мэдээ хүүхдийг төрөлдүүлсэн. Угын шинжлэх юм боловч хүүхд үзэх. Тийм байна. Хин үзхүү гэдэг дээрээ тохироогүй болоо байгаа. Өөрөө тохироогүйгээр хөл барамда. Тэдний ууцыг хугалж, урмыг нугалж, эхлэндээ тхэхан хичээл дургуй болгож байгаа. Ийм юм. Ийм учраас энэ өмнөх үеийн сурах хүчиг нэртэй ур хүчгнүүдийг устгах хэрэгтэй. Энэ Монгол хэлний багш тунд сайн багш бий. Тийм л дээ. Түүнээс тэр нэг 45 хоромт хүүхэд төртөгч байгаа л өгүүлбэр ялгалуулж байгаа л бусдгуудыг одоо зайлуулд итгүүрт нь гарах юм уу? Энэ зохимох төр юм зардаг ажилд явуулах хэрэгтэй л дээ. Тийм. Ингэсэн цагт сургуулийн хүүхдүүд эхэлдэг сонирхолт. Бага ингэд явах шүү. Юусвэл Чингис Хогтын сургаал. Алд үе минь альч авхаа салчаа тухай. Ахуу төр минь л уалдар тухай. Юу гэлж байгаагаа мэдэхгүй зэрлэг. Нэг өдөр их хурлын гишүүн болох үед өнөдөгч. За, миний сухал юу ч юм байна. Энэ төр зовж болохгүй юм байна. Би төрийг зоодох төр юм байж болохгүй юм байна гэл. Сай ойлгоно шүү дээ. Яа гэж үснэ. Одоо энэ Монгол ертөнцийн 3 хүн бот гарлаа. Одоо 5 хүн бот болж гарна. Тэгэхэд Герман 4 тэмдэгт тэрнийг хэвлүүлэхэд манай их гүн ухаант Маркс, Энгельс, Фейерфах, Гегель, Гёте гэтгсэн чинь орчигч орчлонгийн гүн ухаан байж. Энэ Монгол ертөнцийн 3 орчигч орчлонгийн гүн ухаан байдаг юм байна. Гэхдээ энэ хоёр нийлэхэд хүн төрөлхтний шинэ гүн ухаантай болох. Тийм байна. Гэхдээ одоо энэ ертөнцийн 3 цэцэлүүлэх гэж байгаа юм. Тийм. Жишээ нь бол ухаанд одоо захаас гадаа ихний хэлхэв та. За одоо жишээ.
гуру анчин гэнэ. Санчин овчих шахлоо хэдэг. Саранчин алтачих шахлоо хэдэг. Шаранчин алуулчих шахлоо хэдэг. Утаг их бүрхэг байна. Агитэл өнөө монгол ахуйгаа мэддэг хүний хувьд бол энэ богд тарихны нэг ам хөдлөх нэг алдамтай дилэм хэлтэй боохойлх явж байна да. Тэгэнгүүт тэр үнийг дандан бодохгүй. Энэ чинь анхны цас орсны маргааш монголын ханчид андахардаг. Яагаад? Бүх амтний үр төл нь өсөөд бие даан амьдрах болсон. Сүүн ширгэсэн. Сус суу хоёр гутгалт гарах. Нөгөө талаар үсгэрсэн гүйцсэн. Жинхэнэ тарган хаансан. Ийм үед. Тэрнээс урд бол амтны амьны гарц. Аштын нүгэл ийм болгоч шүүд. Тэгээд анхны цас орсны маргааш бол Тэнгэрийн бүх шүү. Газрын бүх амтэн засан дээр энд төдөн бүх байдгоо, эд төдөн бүх байдгоо, эд төдөн үнээ байдгоо, энд төдөн сагоо байдгоо. Бүр ото бүгдийг туулаа янзах юу байд. Бичсэн байд. Тэгээ нэгүү анчин чинь бол монгол хүн чинь тэрнийг уншаад. Өнөөдөр эрийн хиймэр сорих учраас бохой. Тэгчээс сая бохой зарлал. Тэгсэн шараас нь ганцхан бодчихад. Өөр юу ч болоогүй юм шиг буруу хороо суудсан дамхиан дотоо суугаад. Нөгөө саанч. Яасан бэ? Тэгчээсэн чинь хөр тэнгэрт нэг хідэн хар шүү бөгнөөл тэгшний доошо ганцхан газар бочихгүй. Тэгэнгүү сая алтчих шах чөөгч. Авчихсан юм бардан хэлж байна да тийм ээ. Тэнгэрийн тагнуулаар өөрийнхөө мэдээллийг авчих нь шүү дээ. Тийм ээ. Яагаад гэсэн чинь нөгөө сааран ч болохоор зэрэг тав бутч. Оо чухам орчих юм байл гэм шиг пан пан тийм тийм. Цанч тавал, нанч хутрал, хажууд нь бич татал, чихш татал. Тэгжээс нь л уайхан сонс. Яасан гэсэн. Гүнэг түнг дуурсан. Гацаг уансан. Ансу байх. Тэгээл мэрний харуудаар, оо, тэрний шин засан дээр чи ерөөсөө бичих шиг байгаа шүү дээ. Одоо энэ Санжаа сүрэнгийн зоригийг төхөрсөн нөхдийн гэмт хэргийн баримт алга болчихчих шиг алга болохгүй шүү дээ. Дурын гал байж байна тийм ээ. Тэгээ явж өссөн чинь чигчи хурууны өндгөн чинээ ягаа шүүс сусан дээр туссан байна. Өнөөдгийн шин нөгөө нөхөр бууныхаа овоо хараа дөрөхчихсэн. Хараа авч авчих шахсан байгаа үс, онсон байгаа үс. Айду таанар мэлэл таг. Тэгсэн нэг өдөх нэг амтны сүүл шүргүүлсэн юм байна л та. Тэгээ тэр амин голын хар нүж биш. Битэм судасны улаан цус биш. Хялгсан судасны нэг мөж ёо ёо шүс. Авчих шахсан байгаа. Авчих шахсан байгаа. Ингээд дохиж байна шүү дээ. Оо тэгж байсан чинь нөгөө шаран чинь болохоор оо хөдөө гортоос яваад очсон. Сумын хэдэн баяач бол хэдэн дарга нар их цоглуулсан. Ургаа шонд гарна. Арван жилийн хүүхдүүдийг бүрээ бүм бүртээ нь гарахаараа үргэлжлэх нь тэгэл хэдэн машин дуулна гэдэг. Өнөөдөр л бүрээг өөлийг адил цаг ингэргээ дэлхийг адил хөөцөлтэй байна. Оо тэгж үсэн чинь хүн бас явах бай. Гэт нэг амтэн гарч байна шүү. Тэгээ нэг гарцаагүй гарах замн дээр нөгөө аврах сууж байгаа. Тэгсэн чинь зайлуул хөөрхөн байна. Уурын пишент тулаан байранд илчигдсэн тийм хүн чинь хөдөөгийн жаханд явуурт. Нус нь гойжоод уруул дээрээ хөлтчихсэн.
чумгын засчих галгонгоор нэг гачи. Тэгээд хүн чинь дараад өгч магтгүй байна гэх. Арц уу арц, шарц уу шарц. Татал. Ингээл үйжсэн чинь гів гинтхэн бохоо гараад ирэхгүй. Бохоо сүртэй шүү. Тэгсэн чинь нөгөө олон бууныхаа алгахыг л зэрэг зэрэг дараалаа ирсэн. Буу чинь нөгөө тэр нэгт нэг айхтар юм болдгоо шүү. Сум өргөшө гарахын тулд эсрэг тийшэн хүчтэй. Тэгээд игмийн хугацсан. Тэгээд нөтгс. Яа яа. Ингиж ойлгох тэр гүн ухааныг тэр цэжилсийнхээ буянд цэцэн мэрэгэн анчин ахтүгээр хилүүлсний буянд ойлгохгүй. За сайшин хүний уу сайхан билэх үг. Хүний харанхуй цэжиг гэрэлтүүлж өгдөг гихэн үг. Харалсан сэтгэлийг сүлдэг сүүн үгийг сая болгоонд сэтгүүлнэ. Гэхдээ бүгдэд нь хавтгаар үлэн сэтгүүлэхгүй. Нэг нэг их сэтгэлж. Төгсөн нөгөөдөл нэг нэгэндээ хэлсээр өгд нийл анги даяараа. Оо, нөтгч нь 45 мөлийг өгтөй болчихсон. Хаач очсон. Амны бэлгтээ үг хэлээд аяга ариг уучхоод амттайхан хоол ичгээд яваад өх юм бойнтэй болгочих. За ингээд энэ үгсийн сон тэгж чуулчих. Монголын үндэсний мэдрэмж соёл баг багаар ингээд өрөмтж эхэлж байгаа. Дунд ингээд дөрөнгүүт нь нөгөө үгийн яаж зөв найруулах вэ гэдгийг заана. Тэр өгүүлбэр зурхгүй. Яаж зөв найруулах вэ? Жишээ нь болохонд сая нэг их хурлын гишүүн эмэгтэй эмхтэй их хурлын гишүүн гэлэрч юм л да. Их хурлч эмхтэй эрхтэйгээ сүвтэй юм болно да тийм ээ. Тийм байна. Тий. Тэгэхээр ингэдэг юм аа миний хүү. Их хурлын эмхтэй гишүүн гинэ гэх. Энэ байрлалын алдаа байна шүү дээ энэ бол. Байрлалын алдаанаас болоод утгын алдаа. Утгын алдаанаас болоод эцин өөрөө тэнийг мөнхөгийн доог болж гүйцэн. Тийм. Нөтгөөч эмхтэй их хурлын гишүүн гэдэг тоглолтог байна. Эмхтэй төрөхөж өөрөө хэлээтэй. Ингээд ингээд. За тэгээд дараа чорно. Зэрэгцүүлээд бас яруу өгүүлэхээ ухаа утга зүйг шинжлэх ухаан байдаг юм да. Манайх мэддгөө шүү дээ. Тэрний заадгүй, заалгадгүй юм. Яагад өгөхээр монголч үтцэн сэлэм болчих шүү тийм ээ. Тэгэхээр эн чин зайлгүй харийн зөвлөхөө оо тэр хэрэггүй л хөлтлөд ойлгүйцээ. За ингээд ингээд сургууль төгсөхдөө сэтгэн бодхын туйлын хаа хөрнөв бусдад санааныхаа аагийг тултал зүг өгүүлэх чадварын ямар ч гэсэн жаахан сүвтэй жаахан цэцгийтэй болоод гарна. За тэгэл ном уншин та. За энэ номын дотор бол манай самшрын ахин нэг хөрмөр энэ тав үеийг хөнджүүлсэн маамуу нашиг цохосон самсар ахын тэр нэг оо хөт минь багчууд минь ном сайн уншиха хүсэлтэй сонирхолтой өхөн номын хуудсанд би алтан мэрэг авууга мэрэгдийн алтан сургаал авах өхийн тооцоо сургаал алдах онохын зайц сургаал эрдэнэт номын хууц их сөхөхөд ихээл нүдэн чинь тус шаргатна хөхт мэн дүүн нар минь ном сайн уншиха хүсэлтэй сонирхолтой өхөн номын хууц тэгэл тэндис чинь одон орны байгалийн мал зүйн ан агнуурын ертөнцийн нууцын хөш амар хайрын хүчнөө сайхан хөхтэй. За тэгээ нөгөө хүүхд чинь яаж ийн өгөхөөр монгол хэл ямар мундаг юм бэ? Нийтийн хэрэглээний дунд ч үгүй байна. Тэгээ тэрнээс дэшээ болохоор дандаа өргөмж утгатай болоод хүн хүнд эзэн эднийн зориулж андоонор хэлэх үг байна. А тэрнээс доош дурамж утгатай. Ийм соёл бол тэр болгон хэлэнд бас байдаг.
Тэгэж ингэж энэ мэтлэнгээр сургалтын талд нэг хоёр дугаард энэ төрийн хууль цаасан өгт. Хоёр удаа их хэлний хууль гарлаа. Монгол улсын төрийн хэл нь монгол хэл мөө. Нэг мундаг тунгаг. Их урлын эрхэм гишүүн. Одоо сайханда ичи батчимг гэж бүсгүй. Тэрний хол төрүүчихээс арай ихсэн. Гэвч их урлаас гаргаж байгаа хууль нь цаац нь байдгүй. Түүнийг хэрэгжүүлэх арга бэлэг нь байдгүй. Тэрний суулгад л төмөр овдрын төл ингээл төхвийгээд байхаас амьдрал хэрэгжиж өгөхгүй байх шиг тий. Одоо жишээ нь болохонд малын хөлийн хуйлч хохор сая 30 сая төгрөг авч байгаа юм л та. Нэг хуйлч хох. Тэгэхээр их хурлын гишүүн бас хуйлч хоосон байх хэрэгтэй. Гурвыг ачуулсан чинь 100 сая болчлоо төхөө тийм ээ. Тий. За яг тэнийг хийчихсэн хүн дээ. Тэгэхээр Германы дугуйны хуйлны татурын хуйлыг орчуулаа л. Аа. Шит. Ингээд эн чинь бол тэгэхээр зэрэг хэрвээ. Аа. Зурхтар эхлэлний зүй тогтлыг эвдсэн нэг буруу үг хэлүүлсэн найр үлгч сарынхаа цалингийн 10% авах эрхгүй. За хүнтэй яриад уруулаас нь угсарч байх та асуултаа буруу тавьсан хийгээд ээрүүдсэн, гуйшаадсан, гахсан тэгээд бас буруу үг хэлсэн бол сарынхаан цалингийн 5% авахгүй. А нөгөө нэвтрүүлэх дорсон хүнийг бас сая буруу үг хэлээ та энд 20,000 төгрөг тавьчаад яваа гэдэг. А нэвтрүүлэх дорхот нь бас анхааруулдаг. Та их хэлээрэ яриарэ. Эрлийс хэлээр битгий яриарэ. За цааш нийгмийн хамааралтай юм байна. Жишээ нь болохонд энэ олон улсын хамтын ажиллагаа хөгжлөнөөс бол янз янзын бүтээгдэхүүн орж ирж байна шүү дээ. Тэгэхэд тэр үнийг хамгийн эхлээд зэр оруулж ирж байгаа пүс то компоно гэдэг болоо шүүхтэй дээр үуч арх цугуудаг найзыгаа хой компон гэдэг байна. Ахнаар ч үгүй. Тэгэхээр зэрэг тэр пүс ийцэн бол сая Монгол нэрийн уралдаан зорилддаг. Эсвэл хэлний хүрээлэнгийн хэлний зөвлөлт юм очоод нэр хайрлах. Оо тэд нар ч бас хүнээр хэлхэн. Чадах мэдхэн. Тэгээ нэг хэдэн төхөр хэний өгөхөд хайлуулт талд ашиг. Тэгээ сая тэрнийг дэлгэрүүлэх хэрэгтэй болохоос гүшээр. Гэхдээ бүр ив илэрхий Монгол Улс сайхан нэрлдэг тийм бараагийн чинь очоод харин хөөхийн энэ богцурдгууд чинь хаа чиж аль болохоор монголоор нэрлэвэл хүн авханд эргэдэх тооцдог. Аа тэгдэггүйгүүд нь болохоор зэрэг дараа нь хичнээ зарлаа зарлаад өнөөдхийг авдаг. Одоо наа юу гэнэ үү? Нэг юм өтер болгоно. Нэг хүн яриад байх. Яриад байдаг тий. Одоо энэ танаас одоо нэг юм ахаад яхад энэ манай одоо энэ Улаанбаатар хотод ер нь ингээд газруудын байршил хаяг бол бүгд одоо гадаад болчлаа шүү дээ. Одоо та харжлаа шүү дээ. Одоо бүгд л гадаад. Та өмнө нь бас ярилцлага төгссөн л байсан. Тэгээд ер нь манайхан ер нь гадаад ара ярьж байвал гадаад үг хэрглэж байвал өөрийгөө их соёлтой мундаг гэж ойлгодог болчлоо одоо. Тэгээд жирийн яриандаа хүртэл одоо гадаад үг маш их авчулж ярьдаг боллоо. Энэ тал дээр та бодол санаагаа хэлж байгаа. Тийм, зайлуулах өрх юм нөгөө 2000 он гэхэд бид коммунизмыг байгуулна. Тэр үед дэлхий нэг л үндэстэн болно. Хар шар бор цөмөрөө нэг хөнжилтэй орно. Оо тэгээд цөмөрөө багцгүй авгаа хэлхийн нэг хэлээр ярьнаа гэл. Манай одоо инкри хайрт нам чинь түүний төрийн тэргүүн чинь. Тэгээд тэдний эвгээл хайраар сургуульд өгсөн одоо эрдмийн зэрэг цолтой тэр хүмүүс чинь дувтал тэгж яриад
Тэгээд хоёр үгнийхээ нэгэнд заавал нэг хариуг оруулж ярьдаг. Тийм байлаа. Одоо үгүй яж нэг стол стулх. Walk is a back гэдэг хаяугаар. Заавал и гэж ярьдаг. Хон и ямаа. Би ямар сайн дээр ан и манинг одоо бол ман гэдэг гоч тэр хоёр нийлэлтэл би нэг нь тетнэрийн югаар ман и ан тэгээд манинг гэж их юм шиг. Тэгээд ийм нэг айхтар юу чипот тоглох юм да. Үйлдвэрийн газрын комбинат гэдэг байснаа сүултээ. Хүүхдийн цэцэрлэг яаслын комбинат гэл. Ямар өвтэй. Засаг захиргааны бүх нэгжүүд одоо сумын багч нь хүртэл баригаад. Та манай нэг Цэдэн Домба Чингис хааны тухай ярих та. Чингис хаан дэлхийн хүн дэлхийн хүнгээ хусаад байх юм. Мария эрвэл дээр ч Монгол хайн хүн. Монголын хүн хүндээ манай хан хэнтийн хүн. Хан хэнтийн хүн хүндээ Дадлийн хүн. Дадлийн хүн хүндээ манай баригаадын хүн. Энд бол бас зөөхөн хэрэгжилж байна л да. Тэгээд тэр хариу хэрэгжилж байгаа хүн нэг оо их мундаг. Коммунизм үзүүлсэн над их үнч хүн бай. Энэ биднэрээс хамаагүй толгой илүү бай. Ингэж гайхуулдаг өвчхөндөг тийм байх. Одоо тэгсэн чинь бас нэг хөөх юм дээ. Гадаадд удах тусмаа, гадаад тэлийг сайн турх тусмаа эхлийн ариун анднер нь хадгалах гэсэн. Тэрний төлөө бүр дээжиргийн тэмцэгчд болсон сайхан залуучууд зөндөө байна. Одоо тэр Америкийн Төрийн департаментийн Монгол хэлний явагш Батан. Тэр саруул иргэдэн их олон залуу байна. Тэрнээс гадна зайлуулах өрхийн нөгөө цаас харьцхан дунтай л зайлуулах өрхийн тэд нар бол нэг хэдэн үг тогтоос. Энд юуны дунд сургуульд дунд төгс. Дунд сургууль гэж мэдхүү. Бүх хүүхдэн дунд сурдаг сургуулийг дунд сургууль гэдэг шүү дээ. Бүрэн биш дунд сургуулийг мэдхүү. 60% нь дунд, 40% нь муу сурдаг. Тэгэхээр дунд сургууль дунд төгссөн тэндээс бас нэг хитэн гадаад үг сурсан тийм нөхөд. Илэрхийлэхэд үгсийн санд утснаас юм болоод хөөх юм бас нэг. Хоёр дугаард ард түмний басан дурмжлөгчд ялангуяа энэ их хурлд байгаа төрийн алуунд байгаа нөхөд бол одоо би чамаас тутахгүй мэдчихэе шүү гэж дөвчхөнхийн тулд өвчхөн жихоо тохиолдолд хариугыг лэгэрлэх. Гэтэл ард түмний урд очингуудаа цаазаар хавуулдаг. Өнөө сандлын гуйлгач юм болчихвол нэ нөтгч юм жихом тэгэл навсагаад очдог. Тэг жихом архиарч тэнд нэгэн дайлал ард мянга 20,000 тийг шалгасруу нэгэл өөрөө бол тэхгүй байдчих. Тэнгэр хэлгэн. Тий. Тэр үедээ нэг өтгч байна. Өнөө эрлийч хэлээрээ ярьсан чинь эмгэн үгэн доглоод эзэс шороо хөтлсөн цацаад энэ төр дөшхөн байтухгүй. Төмпөнтэй хоол дэгшгэ аваад явж чадахгүй новш байна гэд хөгдчих шүү дээ. Ямар ингэхээр зэрэг тэр энэ ч нь бол бас ард түмний шийдэл шүү. Тэгээд одоо дээрх дээрх нөхцлүүдийг ямар нэг хэмжээгээр хангаад тэгээд одоо шинжлэх ухааны академийн хэлцэх холын хүр хэлэн бол энэ эхэлэнд орж ирсэн хариугыг чинх утх нь юу юм? Гарал нь хаанах их юм. Утгачилж орчуулвал юу гэх юм? Чинх оноож орчуулвал яах юм? Яг ингэж нэр томьёо тогтооход тэгээд сая тэрнийг нэр хүндтэйхэн одоо нэг өдрийн сонд ч юм уу сард нэг удаа гардаг. Тэрнийг бүх хүн хулж яваал хэрэгжүүлдэг, хэрэгэлдэг. Хэрэглээгүй хүн бас торгуулт. Ялангуяа алдсан төрийн алуун хагч бол шууд солингийнхаа төдөн хувь. Энэ
урд хөршөөс тэр хилийн хамгаалах, дархлааж болох, тэгээд тэрнийхээ ачаар күчирхэг гүрэн болох энэ дуршилгыг бол одоо бид бас сурах боломжтой. Ингээд ингээд та нар тэр гадаад үгийг бас энэ хувирахгүй бол явбай. Тэр чинь нэг арга байдгийг шүү дээ. Гуй гарчлах гэдэг юм. Жаахан дуудлагын гуйулаад авчихыг. Альч хилэн тийм юу байдаг. Монголчууд бол тэр талаар бүр гарамгүй. Одоо авга их баабар хүртэл. Амарчи заатар гэдгийг амарчин гэдэг. Гэхдээ нэр нэг очхон доороосаа лантуугаар нөдүүлж байгаа юм шиг явж ирсэнаа. Энэ сайхан номтой дэргийн цууц юм шиг болонгууд амарчин гэж. Эн чин бий биш баабар шүү дээ тийм ээ. Тэгсэн нөгөө төрийн шагналт ардын уран зохиолч хин дүнгийн цовдол. Ерөөсөө монгол үгийг гэхдээ хари үгийг монгол дуудлагаараа бичдэг. Шинванах вагон гэж байгаа. Тэгэхэд оо хэний орчуулгын зохиолууд дотор богоон гэл. Богооноос өөр юм харагдахгүй юм чинь юм чинь. Энэ бол хари үгийг эхлэндээ нутагшуулах долоон аргын нэг нь байх юм. Ийм бас боломжгүй. Энэ талд бол эмгэн үгнүүд маш их мундаг тийм ээ. А буруу орчуулах юм бол маш их гай тий. Жишээ нь одоо зайлуул эрхүүд нэг 10 хэдтэй хүүхдүүд очивол манай балдаргын үед тэгэл Монголын бүх төрийн томалуунд очиж суулсан. Тэгээ нэг хэл гайл дээр одоо чинь гаал гэдэг чийхэн гаатай ичхрийн хураадаг газар болохгүй тий нэ одоо тий. Уг нь бол гайтуулах газар юм шиг. Гайл. Монгол руу хор оруулах гэж байгаа хүнийг гайтуулах нь байна. Хураах нь байна, шийтгэх нь байна. Монгол ус алтан уу гарах гэж байгаа гэдгийг алтыг нь хурааж аваад тэр хүний үүд гарын хаос газар байх нь шүү дээ, тийм ээ. Гайтуулах газар гэсэн алуу гэсэн үг. Алуу шүү газар гэж нэх юм хоолн газар болчиход байна. Засгийн газар. Засгийн газрын хэрэг эрхлэх газар. Хэрэг эрхлэх газрын томгийн газар. Тэгээд бизнес газар. Төрөх газар. Ингээд зэрэг энэ андуун дүүг шинэ үгийн тойл хэлцхойлын хөрөлийнгийн захирал сая их таван хэлтэй эрдэмтэн хүүхэд болсон байлээ. Энэ хүүхэд энэ зургийн нэвтрүүлгийг үзээд нэрэн гэх юм байна шүү гэд хэлэхэд дэмж хэрдэмтэн мэрэг зөндөө салбар хүнд эрдэмтэн байна. Одоо зарим үг гэхэд ганц хүүг орсноо хэдэн зуун хөл өртөө болчихдог. Жишээ нь одоо энэ цахим гэдэг үг. Цаад нэрийн та нар мэдчихэж шүү дээ тийм ээ. Тэгсэн чинь энэ чойл усан ч өртөмтөн. Тэнгэрт аян гэлсгэл зэхлэх оронд л бодчдөг. Тоосчдөг. Ариухыг нь гаргачдөг. Ийм утгаар цахим гэсэн. Тэгсэн чинь одоо ерөөсөө одоо чи цахим хууль гэж хөртлөө тийм ээ. Цахим сонгуул гэж шүү дээ тийм ээ. Тэгэхээр утга нь бүр өөрөө олчлаа шүү дээ. Цахим сонгуул гэж одоо маш хурдан хариу ойлгомжтой. Хариу нь маш хурдан гарах хэрэгтэй тийм ээ. Цахим хариу одоо энэ дахлын чинь ингээд гэтэл тэрэндээ хүрч чадахгүй байгаа гэдэг. Тэр үгээр ийм их боломж Монгол төмөнд бинд байгаа. Тэрнийг шийдэж улс төрчид бас байх. Би одоо юм хийгээсэ гэж зандан шатарт итгэж байна. Шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч эрэгдэлч нь бол байгалийн шинжлэх ухааны хүн атлаа гүн ханаар сэтгэдэг тэр хэрэгэрэн ийм зөв үйлийг бол дэмжиж чадахгүй. Хэлцхойлын хүрэлэн хэлний зүйлд ийм боломж байна. Тэд дайчилдгийн бол шууд гарцаагүй энэ юм нэр байх юм байна гэд хэлээд өг. Эртэнцэн мэрэгдэн бэлэн байна. Одоо жишээ нь болохонд дээр өвчин захиа өвчин гэд нэг сайх юм бэл. Тэр аж төрж байгаа байдлаа орчноон төдийгүй. Үнэн хүү дотоод бодол сэтгэл шаналангаа бүгдийн цаасан төчөөд захиа гэдэг
ганцхан төхтөйтэй цаас а задлаад үцхэр зэрхэл долтой нээсэн зүрх үйдэх юм байлээ шүү дээ. Тэгсэн чинь одоо мессеж гэнэ хүн. Тэр бол захианы төрөл дүү. Тэгтээ тэр үнийг бол зурс. Зурсгүй л гэнэх. Зурус гэвэл цаастай. Зурсгүй л гэнэхэд тэр яах юм бэ? Зурс бас ордоолч тийм ээ. Зурсгүй л гэх. Аа. Яг энэ зүв. Тий. Тэгээд баталгаатай. Ойлгомжтой. Ингээд тайлбарлахаар юм байх. Зөвж тайлбарж өгдөг хүн хэрэгтэй байна. Зөв хэрэгэлдэг соёлд суралцах хэрэгтэй байна тийм ээ. Монголчууд суралцсан. Ер нь бол чаднаа. Уг нь. Аа, гагцгүй нэг энийг нэг устгадаг, алдаг сэтгэхүй бас байгаад байна. Зүгээр байгаа монгол үгийг зүгээр хэрэгэлж монголоор ярьж болохоор юмыг монголоор ярьдаггүй хүмүүс бас их олширснаас бас ер нь байна шүү дээ. Их орныхоо эсрэг, ард түмнийхээ эсрэг, их хэл бичих соёлынхоо эсрэг муу юм хийсэн хүн ер нь өөдөлдөг юм шиг. Нэг л мэдхэд тоон дээр нь хэрэ өндгөлцсөн гинэ. Дотгон дээр нь чон өлтргөлцсөн гинэ. Сүүнийх нь хүнд идэв болцсон гинэ. Сүүчнийх нь тогоон шороо шигцсэн гинэг дуулдтгий шүү. Ийм учраас тэдэнд бол харин энэ нэвтрүүлэг зочоотой болоод хүйе. Бич ичин Чингисийн удмын гал голомтыг сэгсэн монгол хүн. Ээжийнхээ сүтээ цуг гөхсөн ихэлтэй хүн. Нээрээ Чингиж тэнглэх юм болих. Үр хөхт хүртэл хялалцаад байх боллоо. Үгийн нөхөд минь хүртэл доглоод байх боллоо. Бас үнэн үгийг сонсохоос гадна хэрэгчүүдих ухаарл өгөнө гэж би найдаж байна. Одоо ингээд бид нар одоо ингээд энэ Монгол ард юм одоо хятад одоо хятадын доор байгаа өр монголчууд босоо монгол бичгээ авч үлдэх гэж ихэл хичээгээл тэмцэл өөрхийн гэж яах монголчууд маань одоо энэ бас хэд соёлоо бас одоо цааш цааш нь зүв сайхан авч явах ёстой бол өөр хариуцлага гэдэг зүйл бидэрт бас оноогдж байгаа байна. Таны ярилцлагыг. Тийм. Монгол ахын дүүс маань ярьдгийг. Та нар бол Үзэн Жингисийнхээ гал голомт болсон их нутгаан өвлөж үтсэн эзэн болж үлдчихээ. А бид нэр Чингис бүгдийнхөө зэрлэгэлсэн бичгийг авч үлдсэн. Энэ бол үүрлэгчдийн том гавья. Тэгсэн чинь бас одоо энэ том гүрэнд чинь бас л янз янз энэ одоо нарийн төрөний хэлтг шиг юмнууд бас том улсын том төрийг хүртэл бас энэ тэндээс нь өдөн хатгаж яваад жоохон бодлогын алдаж харах үедээг мээр юм өнгөрөхсөн чинь гарлаа шүү дээ. За тийм үед бид бол Аким бичээр Гэтулсийн төрийн тэргүүн дэлхийн том өдөртөгчдийн нэг шийдвэнгүй цэхэвчлээ. Гүй ч одоо монгол хүн гихэл тэгэхэд монголынхаа хэл соёлыг хамгаалахгүй юм бол гүний их эрдмийн зэрэг өнөө нэх цолмол чинь одоо зөвхөн хар талхандаа цөцхий төрөх гэдэг хэрэгтэй юм гэж хүт. Үгүй шүү дээ. Тэгээд бид бол тийм гудамд өсвөлэн зарлагчд юм уу? Энэ намын дөрхөрөөр гээд хаврахч ирдэг олон нийтийн нэг жоохон жоохон үеийн шигэр биш. Мөн чанарыг. Гэтийн төрийн далва нэг их том томх шүүтэй. Наа нэг 6 жижиг томх шүүтэй. Тэр том нь болохоор зэрэг хан өндөрт. Тэр гом гарын хүн юм чинь тэгэхээс шаху. Гэтэл тэр 6-5 хөшөөний хамгийн ихнийх нь Монгол. Яагаад? Гэтэтийг жижигхэн жижигхэн улс байхад том гүрэн болгож өгсөн. Дэлхийн хүчрэх гүрэн болгож өгсөн. Тэр ачтай үндэст нь Монголчууд гэдэг.